танд яг одоо Unitel Group-ийн бүүвэ хөтөлбөрийн сонсдог үлгэрийн төвөр хүрч байна. Дэлхийн шилдэг үлгэр нугасны мууха дэгдээх. Нэгэн ээж нугас цөөрмийн хажуугийн навчис дээр залхсан байдалтайгаар өндөгнүүдэ хагарахыг хүлээн дарж сууж байлаа. Тэрээр зуны нарлаг өдөр усан дээгүр халин нисэлгүй маш их уджээ. Зөвхөн дэгдээхэнүүд нь гарч ирсний дараа л дураараа нисэх боломжтой байлаа. Эцэст нь бусад нугаснууд шинээр төрж буй ангаахануудыг хүлээн авахар цугласан байлаа. Гэтэл бусдаасаа том нэг өндөг хагаралгүй их удаж гин. Тэгтэл нэгэн хөгшин нугас миний урд нь харж байсан цацагт харуулын өндөгтэй төстэй юм байна. Зүгээр л орхичих. Чи тэрэн цэлхийг хизээж зааж өгч чадахгүй гэж ганганан хэлж гинэ. Харин их нугас би маш удаан хүлээсэн. Тиймээс дахиад жаахан хүлээж чаднаа гэж хэлж гинэ. Түүнээс хойш нэг их удалгүй тонших чимээ дуулдаж өндөг хагарч хамгийн сүүлийн дэгдээхэ гарч иржээ. Гэтэл тэр өндөгнөөс гарч ирсэн дэгдээхэ бусдаасаа тис өөр. Дэгдээхэ гэж хэлэхэд ч хэцүү. Маш муухай царайтай байлаа. Харж байж болый гэж бодсон их нугас дэгдээхэнүүдэ дагуулад цөөрм рүү очоод нэг нэгээр нь ус руу өсрүүлж гинэ. Тэд бүгдээрээ ус руу шумбан орж хөвөн дээр нь гарч ирэн гайхалтай чадварлагаар хөвж байлаа. Энэ үед их нугас тэгэхэр чи цацагт харуул биш болж таарлаа. Чи зүгээр л том бас царай муутай дэгдээхэ юм байна гэд бусдаасаа тис өөр дэгдээхэ рүүгээ харж гинэ. Нугас ээж дэгдээхэнүүдэд дагуулан фермийн хашаа руу ороход бүхэл шувуу өнөөх царай муутай дэгдээхэ рүү жигсэн байдалтай харж байлаа. Галуунууд тэрнлүү харан муухай ойрлолдож, тахианууд сарвуугаараа чичилж, цацагт харуулууд элдэн хөөж байв. Тэр ч бүхэл ах ихч нар нь хүртэл ад үзэж, ээж нугас түүнийг аргадхаасаач бас иччих байлаа. Көрхи нугасны муухай дэгдээхэ маш их гомдон хашаан дээгүр нисэн теднээс зухцаар байгаад нэгэн бутны хажууд буулаа. Бяцхан шувуунуу тэрнээс айж үргэж байв. Нугасны муха дэгдээх гунигтайгаар тед миний муха царайнаас айсан байхдаа гэж бодов. Тэр зэрлэг нугаснуудын амьдардаг их намг руу ядарч зүдрэн явж очоод тэндээ бүхэл шөнийн турш нуугдаж гинэ. Өглөөний зэрлэг нугаснууд тэрнийг хараад чи үнэхээр царай муутай юм а хэмээн ганганалдсан ч хамт үлдэж намгийн ус уухыг зөвшөөрлөө. Энэ үеэр агаарт буундуу гэнэт гарч анчид намгт цугласан шууд руу тал талаас нь буудаж гарлаа. Анч ноход ус цалигуулн тэднлүү дайрахад зэрлэг нугаснууд айсандаа дээшээ хөөрлөө. Харин нугасны муха дэгдээх толгоогоо далавчин доороо нуув. Том бийтэй хилээ унжуулсан нэг нохо намаг туулсаар тэрэн дээр ирж гайхан ширтэж гинэ. Нохо амаа том анган шүдээ ярцаалгаснаа буцаад яваад өгв. Айч чичирсэн нугасны муухай дэгдээхэ би ч их царай муутай юм байна да нохо хүртэл идэх дурггүй байна шүү дээ гэж гониглон бодч гинэ. Буун дуу намжиж анчид явах хүртэл дэгдээхэ зэгсэн дунд нуугдж байгаад хүчтэй шурган туугдаад тал хөндийгөр нисч эхэлжээ. Тэгээд шүн дундын үед нурж унах төгсөн нэгэн байшинт хурч иржээ. Хаалга нь баг зэрэг онгойсныг харсан дэгдээхэ шуурганаас хорогдохоор байшин луу орлоо. Өглөө сэрээд хөгшин эмэгтэй амьдардаг дээрлхүү тахиа ууртай муурыг олж харжээ. Нугасны муухай дэгдээхэ тэднээс би энд та нартай хамт амьдарч болох уу гэж гойхд тахиа чи өндөг дарж чадах уу гэж асуулаа. Харин муур
Чи нурууга нумруулж ивхэж чадах юм уу? Гэж хурчгинж гинэ. Нугасны муухад игдээх. Би альнийн ч хийж чадахгүй. Гэхэд тахиа муур хоёр. Тэгвэл биднээс холхон шиг бай гэж ууралцгаажээ. Ингээд нугасны муухад игдээх. Харанхуу буланд амтрах болов. Гэтэл тэр нь цэвэр агаар нарны гэрэл үгүйлэгдэж ус цацлуулан усан дээгүүр хөвх хүсэл төрж тэр энэ миний байх ёстой газар биш бололтой гэж санаа алдан бодоод том нуур руу нисэн очлоо. Дэгдээхэ нуурын усанд өдөр бүр сэлэн шумбах боловч муухай царайнаас нь болоод ямар ч амтан тэрэнтэй ярихаар дүхж ирдэггүй байлаа. Цаг хүйтэрч навчис шарлаж эхэллээ. Нэгэн өдөр нугасны муухай дэгдээх сүр жавхланд цагаан хунгийн сүрэг жаргаж буй нарны хажуугаар дүүлэн нисч дулаан орныг зорин явж байхыг бахтан харж зогслоо. Дэгдээх амьдралда хизээч ийм үзэгсэлнтэй шууд харж байгаагүй юм. Тэр өвөл маш урт байсан болохоор их хүйтэн болов. Цас орж нуурын мөс хөлтлөө. Нугасны муухай дэгдээх овоолсон зэгсэн дор хоргодон хүйтэн өвлийг арай гэж эсэн мэд давж гинэ. Эцэст нь хаврын ирж, тэр далавчаад илгэн нислээ. Далавч нь өмнөхөөсөө урт бас хүчтэй болсон байв. Нугасны муухад дэгдээх ниссээр байгаад үзэгслэн цэцэрлэгийн нэгэн том цөөрөмд ирлээ. Гайхалтай үзэгслэнтэй сүр жавхлантай гурван хүн цөөрмийн усанд сэлж байхыг харсан дэгдээх тэднээс ичсэндэ толгоохоо готайлхав. Энэ шувууд намайг царай муутай гэж гоочлох байх та гэж гонгилэн бодсон дэгдээх усан дөөрийгөө хартал царай муутай дэгдээх биш харин үзэгслэнтэй хүн өөдөөс нь харж байлаа. Сэлж явсан хунгууд ч тэрэн дээр ирж найрсгаар мэндэлж гинэ. Нугасны муухай дэгдээх гэж нотлогдож явсан хүн хүзүүгээ баяртайгаар сунгахад хідэн хүүхэд гүйлдэн ирлээ. Хүүхдүүд хараач, тэнд шин хүн байна. Тэр бусад хунгуудаас ч илүү сайхан юм байна гэж хашгиралдан ирцгээж гинэ. Ингээд нугасны муухай дэгдээх ижил сүргэн олж аз жаргалтай амьдрах болсон юм гэдэг. Бяцхан үрсийнхээ төсөөллийн ертөнцийг хөгжүүлж, Монгол ахуй сэтгэлгээний соёлыг түгээх зорилготой Unitel Group-ийн бүүвэ хөтөлбөрийн үлгэрийг хүлээн авч сонссонд баярлалаа.